Засгийн газрын гишүүд эрхэлсэн асуудлынхаа хүрээнд салбарын хүүхэд хамгааллын үйлчилгээ хууль заасан чигүүргээ хэрэгжүүлэхэд шаарддаг зардлыг жил бүрийн төсөвт тусгуулах заалт шинэ хуулинд тусгагдсан байна. Мөн зөвхөн төрийн байгууллага гэлтгүй хувийн хэвшил төрийн бус байгууллагуудын зохицуулалтыг ч оруулж өгсөн гэдгийг онцоллоо. За ингэхдээ хүүхэд хамгааллын бодлогыг баталж бодлогоо хэрэгжүүлэхдээ цалингийн сангийн 1% зарцуулна гэж хүүхэд хамгааллын тухай шинэ хуулинд заажээ. Юуны өмнө бол энэ хүүхэд хамгааллын бодлого бол салбар болгонд хэрэгжих энэ одоо эрх зүйн орчныг бол бүрдүүлсэн гэж харж байгаа. За дээрэс нь хүүхэд хамгааллын зардлыг бол одоо байгууллага салбарын одоо төв байгууллага болон орон нутгийн байгууллагууд өөрийн төсөвтөө заавал тусгадаг байх ийм одоо зохицуултуудыг бол оруулж өгсөн. За ингэснээрээ бол хүүхэд хамгааллын бодлого одоо үр дүндээ хэрэгжих ийм бас нөхцөлийг бол бий болгож байгаа гэж харж байгаа. Хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгатай холбоотой 6 стандарт мөрдөгдөж хэрэгжихээр болсон. Мөн 14 журам орсон байна. Гэвч 3 хоногийн дараагаас хэрэгжиж эхлэх хуулийн хэрэгжилтийг хангах стандарт журам нь батлагдсан гэсэн талаарх мэдээлэл хүний эрхийн үндэсний комисс алга байна гээ. Тиймээс уг асуудлыг хариуцж байгаа албан байгууллагууд стандарт журмыг батлах тал дээр анхаарал хандуулж ажиллах шаардлагатай байгааг хүний эрхийн үндэсний комиссоос сануллаа.